Үнсээч намайгаа, үнсээч хайрт минь. Өвдтөл минь, цус шүүртэл минь шимэн үнсээч. Цэвдэг хүйтэн чин зэрэг цусны халуун боргионд байхгүй. Халамцан хөгжилдөх олонний ширээн дээр хажуулдан унсан хундага чи биднийх биш ээ. Хорвоо дээр ганцхан удаа амьд явдгийг хонгор чи минь марталгүй санаж яваа. Ухаан ороод эргэн тойрноо нэг харж, үнийар буданг нэвт шувт дахин харж. Саран цагаан авгай шиг шар хэрээ чанга дээгүүр минь эргэлдээд л байна уу та. Үнсээч намайгаа, үнсээч хайрт минь. Эрлэгийн элч дуугүй минь дуулчихсан. Тэнгэрт байдаг тэр бурхан аль хэдийн төгсгөлийг минь зөгнөөд л байгаа юм уу та. Гандхал тавилантай эрч хүч юм чинь гарцаагүй л үхэхээс хойш айхын хэрэг юм. Халуун зүрх минь зогсох цагийг хүртэл хонгор чинийхээ л уруулыг озмоор байна. Хэн нэгнээс зовохчгүй, нуухчгүй, хөхөд шир халамцуухан зүүрмэглэж моносны мөчрийн ялдамхан сэржигнээг даран мойлхон минь би чинийх шүү гэхийг сонсомоор байна. Сархад мэлтэлзэх хундагны цагаан хөөсний сагсан туяа дандаа гэрэлтэж байг. Дуулаад бай, уугаад бай хонгорхон янаг минь. Дүүлэм хорвоод ганц л удаа амьд явна шүү дээ. Яруу найрагч Сергей Есенин, 1925 он. Орчуулсан Ж. Нэргүй.